Яаж вэ? Яаж? Васко! Васко анда. Хөөе. За, Яасан? болчлаа. Хэлсэн үү? Хэлсэн анда. Юу гэж? Одоо энд хүрээд ирэх юм. Уулзахаар болсон уу? Тий, Васко ингэ тамайн нөгөө кино үзээд холын молыг хэлсэн шүү за. Тэгсэн чинь аймар гоё дортой хүлээж авч. Энэ зогсуулсан шүү. Баярлалаа анда. Яа. Мад яг хоцрогч шүү дээ андаа. Ой, тэр яг одоо тэгээд нөгөө нэг юу эренгууд маань нөгөө нэг үг сольж чадахгүй. Зоригтой өгдөг гэж. Одоо манай аав нарын үед биш үү? Захиа өгчдөг гэсэн чи. За. Захиа өгөөд араас нь шууд үнсчээл зугтаачдаг гин. Үнснэ. Тий, тийм зоригтой эрчүүд дуртай гэж. Охтуудоо. Тий. Мань тэгээд захиа аваачиж өгөх. Үнсэх захиаг тэгээ Би бэлтцээ. Хараач. Энэ хараач андаа. Би чамд нэг ирэхээр нь өгье заяа. Энэ аймар Юу гэж гоё юм хэлсэн үү? Манай гоё шүлэг мүлэг ингээ интернетээс айгаа олцсон заяа. Би бүр арвиг аймар гоё донцлог Баярлалаа, баярлалаа. Энэ гол нь зоригтой. Андаа арвиг гэртэл яаж л та. Хоёр тэгээ жоохон тоглоом дээр тоглолтод. Манайга даачин шүү дээ. Сайхан ч биш дээ, нүдэд санаа зовохгүй. Жаахан ч биш дээ, хэний ч үгийг авахгүй. Галзуу баран байсан бол гарцаагүй бүгдээрээ гараахын. Гүш төхөж биш гандан буурахгүй хүрийн тараахын. Эхний өдрөөс сүүлийг хүртэл бидний гэр бүл шиг байна. Шинээс надад тэрэггүй, тэгсэн ч би та шиг байна. Урууд нь өсөн үргэлж найзууд миний тал зогсно. Төрсөн нэрийг мартагдуулсан тэнэг хочийг надад өгсөн. Бидний бүтээсэн дурсамж хэрэглэгээ өгдөг юмсан. Тэр чинь миний найз биш би бадан хэлэн хаач. Найзууд минь надад албан тушаал алдар нэрнээс үнэтэй зугаатай цэнгэлтэй мөчүүдээ зуун болон үедээ. Халуун сэтгэл зүрхэнд минь үргэлж байдаг болохоор. Хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа яах гээд байгаа юм бэ? Дуулж штэ. Ариук ирсэн байна. Чоч. Оч оч оч. Атасаач. Зоригтой шүү андаа за. За, зоригтой шүү Васко. Дараа дараа чи. Сайн уу? Сайн уу? Сайн уу Ариук? Сайн сайн. Сайн уу? Сайн. Васко өрийн чамтай уулзъя гээд энэ дуудсан байхгүй. Гэлээ чи нүүдэх юм чи. Хүү Васко. Оо. Васко өрийн яасан байхгүй юу? Чамд нөгөө нэг энийг өгчөөрэй гэсэн захиа. Тийм үү. Тэгээ дээрээс нь нэг хүнс ч гэсэн. За жишээ. Нэг юм уу? Васко. Чи ямар аймар ичимхий юм бэ? Үгүй би чамд хэлдэг үстэй сандраад байт юм а гэж хэлээд байгаа чи. Гэтэ маань захиаг нь өгсөн шүү. Захиагаа юу? Тий, маань өгсөн шүү. Тэгээ маань захиагаа өгөө дээрээс нэмээд маань үнссэн. Үнссэн. Тэгсэн чи маань үнссэн чи маань алгадцсан. Гэтэ маань өгсөн заа юу. Тий. Чи тэгэн штэ чи. Тэр чи би үнсэх ёстой байт юм байгаа үстэй. Үгүй юу чамайг аймар үнсэх юм байхгүй ч одоо тий. Чиний өмнөөс маань үнссэн байхгүй. Босооч. Босооч. Би Босооч. Тийш суугаарай. Цайлган багын найз маань гэрэл цацруулсан шүлэг маань үгийлэн. Би захиаг ч уншсан. Хөөе аймар гоё хөхтэй байгаа үстэй би бичсэн байхгүй. Юу чи бичсэн ч гэсэн чи захиаг нь өгсөн те? Би эзэн би шүү. Би тий Васко гэсэн. Тий би. Юу хоёулаа юу их вэ? Хоёлаа одоо юу? Өнөөдөр цаг нэлээ орой болчих тий. Тийм бэ тийм. Нөгөө нэг ээж намайг нөгөө эрт очихгүй загнаад идэх байхгүй. Аа тийм. Би нөгөө нэг тоглоомынхаа картыг дуусчаад одоо харилаа. Биш ээ. За за. Тэгээд би яг уу чамайг хүргэдэх үү? Аа. Тэгэл дээ. Өө тэгээд нөгөө нэг хоёлаа тэгж байгаад нэг хамт кино үзье. Тэгээ тэгээ. Чи ямар кинонд дуртай? Юу би аймшгийн кинонд дуртай. Аймшгийн кинонд уу? Ой, тэгвэл юу юм бэ ч нөгөө нэг 4 сарын 3-нд нөгөө нэг хүйцгээд аймшгийн кино нээлттэй юм билээ. Тү аймар аймшгийн кино гэсэн тэр хүйцгээд. Тий. Тэрийг би тасалбарыг авчиж чамд хэлэх үү?. Тэг. Тийм л да. Үзүүрийг цуг үзье те. Тэгээ. Би тасалбарыг авчиж чамд хэлье те. Тэг. Тэгээд хоёулаа хамт кино үзчихье за. За. За, одоо би чамайг хүргээд Чамтай цуг үзэх өөр хүн байхгүй. Би шүү. Үзэх үү? Өөрөө өөр хэн үзэх вэ? Өөр үзэх хүн байхгүй шүү дээ. Өөр хэн байх вэ? Хоёулаа л үзье. За, би одоо чамайг хүргээд хоёулаа маргаашнаас ингээ хичээл дээр тааръя те. Тэгээ. Чи байж л та. За яа. Ой. Хайчж байгаа. Хари. А? Хари. Гомдоод байгаа юм уу чи? Үгүй. Чи тэр Ариукагаа хүргэж өгөхгүй юу? Ой, Ариукаг андаа юу яачлаа? Ээж нь залгаад өөр тийшээ дуудаа аваа явчлаа. Тэгээ мань тэгээ нэг юм бодсон. Юу? 4 сарын 3-нд нөгөө нээлттэй хүйцгээ кино шүү дээ. Тий. Тэр чинь андаа сайн найзтайгаа үзэх кино гэж шүү дээ. А тий. Найзуудаараа үзэх кино юм байна. Тий баха. Тий андаа. Наадах чинь үзье. Мань сайн найзтайгаа үзнэ. Тий. Чи хэнтэй үзэх чинь? Ямар найзтайгаа үзэх чинь? Чи яг юм юм байхгүй. Би ч бас сайн найзтайгаа үзэн заа юу. Ой, Яах гээд байгаа юм бэ? би чамтай л үзнэ шүү дээ. Тэгээ наадах маадахаа хэлье шүү дээ. За. Аимшигын гурван сайхны кино. 4-р сарын 4-өөс.